Нөгөө талд ерөнхийдөө бол сайн дэ сонгуулийн өрсөлдөөний үед Монгол ардын нам юу гэж одоо ярьжсэн байхаар энэ хүн гарах юм бол Монгол хадаад өрөнгөө бол орж ирэхгүй. Тэр нь бол ингээд тийм хүнд байдалд өрөнгө оруулалтын талаар гэсэн юм мессежүүдийг бол ирэхэд өргөсөн. А би бол өөрөө юу гэж хэлж байгаа юм бол гадаад өрөнгө оруулалт технологи гэдэг бол аль ч улс оронд хэрэгтэй байдаг. А гадаад өрөнгө оруулалтыг бидний одоо дэмжин гэхдээ харилцсан ашигтай. Тэрнээр бол Оросч бай, Хятадч бай, хоёр хөрс бусад орнууд бол Монголд ашигтай тийм гадаад өрнөг оролт технологитой юм хэмтэй гэсэн юм байсууртай байдаг. Аа байна. Энэ Заавс. За өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны сонгуул дахин сонгуулалт амжилттай явж дууслаа. Зарц намаас нэгдэж Халтмагийн Батулга манд өнөөдөр 50.9 гүйн саналаар одоо ялах нь тодорхой боллоо. Өнөөдөр энэ сонгуул энэ одоо ял тамжилтыг байгуулахад амар байгаа юм. Өнөөдөр 65 судалтай ирэх хэрэгч намаас нэгдэжчтэй өсөлдсөн. За тэгээд цагдаа өвчтний байгууллагаас гисүүлээд санхүү мөнгөний асар их одоо мөн эсрэг үед ажиллалаа. Өвсөн хүлээж байсан хүн Монгол улсын тэргүүн болсон ерөнхийлөгч болсон баяртай байна. Энэ хүн бидний төлөө маш их юм хийж Монгол улсыг өрнөөс нь салгаж энэ гадаа дотоодд байгаа офшор данстан буюу данснаас өнгө төрөг оруулж ирж Монгол улсыг өрнөөс нь салгаж удахгүй баян тархан ямар ч ядуу иргэдгүй маш сайхан амьдруулж эд гадаадын одоо өндөр зэрэглэлийн тийм хөгжсөн орны тоонд хүргэн идэх итгэлтэй байна. За за за. Баян за.